Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх журам. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачлагыг ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газраас гаргаж, улсын хурлд өргөн мэдүүлж болно хэмээн хуульд заасан байдаг. Төслийг Монгол улсын их хурл хүлээн авсан өдрөөс хойш 1 сарын дотор чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эхлэх бөгөөд нийт гишүүдийн 4/3 буюу 57-оос дээш гишүүний эрсдэлтэй тохиолдолд хэлэлцэнэ. Нэгдэх хэлэлцүүлэг. Хууль санаачлагчаас өргөн мэдүүлсэн төслийг төрийн байгуулалтын байнгын хороо нэгдэх хэлэлцүүлэгт бэлтгэж, санал дүгнэлтэй нэгдсэн хурлаанд танилцуулна. Чуулганы нэгдсэн хурлаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй нь төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзвэл дараагийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж төслийг 2-3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулна. 2 дахь хэлэлцүүлэг. Төрийн байгуулалтын байнгын хороо төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэхдээ бусад байнгын хороодын санал дүгнэлтийг нэгтгэн хэлэлцэж, санал дүгнэлтэй нэгдсэн хурлаанд танилцуулна. Нэгдсэн хурлаанаар нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэхэд нийт гишүүдийн 4/3-оос доошгүй саналаар төслийн зүйл, хэсэг, заалт тус бүрээр санал хураадаг. Үүний дараа төслийг 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг хугацааг тогтоосон тогтоолыг баталж төслийг төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж энэ тухай нийтэд зарлан мэдээлнэ. 3 дахь хэлэлцүүлэг. Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг сонсож, улсын хурлын нийт гишүүний 4/3 түүнээс дээш хувь нь батлах санал өгсөн бол үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт батлагдсан тооцно. Ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үг эхийг нотлох, хадгалах, албан ёсны эхийг нийтлэх. Нэмэлт өөрчлөлтийг баталснаас хойш ажлын 2 өдрийн дотор улсын хурлын дарга ерөнхийлөгчд биечлэн хүргэж танилцуулна. Танилцуулснаас хойш ажлын 3 өдрийн дотор уг эхийг нотлон баталгаажуулж, төрийн тамаг дарж үндсэн хуулийн уг эхийн хамт хадгална. Нотлон баталгаажуулсан эхийг үндсэн хуульд байршуулж, төрийн мэдээлэл эмгтгэлд нийтлэх бөгөөд түүнийг албан ёсны эхэд тооцно. Улсын хурлаас үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хэлсэж эхэлсэнтэй холбогдуулан гишүүд тойрогт ажиллаж төслийн талаар иргэдэд танилцуулж тэдний санал сонссон. Нийслэл орон нутгийн иргэд сонгуулийн холимог тогтолцоог бүрэн дүүрэн дэмжиж байсан юм. Харин гишүүдийн тоог тодорхой хэмжээгээр нэмэх нь зүйтэйч 152 болохыг эсэргүүцсэн байна. Улсын хурл судалдаа намын бүлгүүд ажлын хэсгийн зүгээс гишүүдийн тооны асуудлыг дахин ярилцаад 126 болгох санал дэвшүүлж байгаа юм байна. Энэ талаар улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сөрөг, Арчилсан намын бүлгийн дарга цогт гэрэл, Хүн намын дарга Дорч Ханнар 5-р сарын 17-ны өдөр мэдээлэл хийлээ. Улсын хурлын гишүүд өнгөрсөн 7 хоногт орон нутгад ажиллахад иргэдийн зүгээс 1-р тул нь холимог тогтолцоо бас байж болох юмаа гэж ингэж үзсэн. Бараг одоо уулзалт бүр дээр бол энэ нь бол олонх нь бол дэмжиж байгаа байдал бол харагдсан байна. Тийм учраас холимог тогтолцоо одоо байлгая гэдэг ийм одоо чиглэлээр иргэдийн саналаа үндсэндээ тулгуурлаж ярьж байна. За тэгвэл магистрат нь бас жаахан давуу байвал яасан юм бэ гэдэг. Нөгөө тойргийн төлөөлөл давуу байвал яасан юм бэ гэдэг ийм саналуд байгаа. За нөгөө талаас 100 иргэдийн зүгээс бол 152 гэдэг тоог бол дэмжихгүй байна. За харин зүгээр одоо зарим иргэдээс тоог бууруулах авч үзэх зүйтэй юм аа гэж одоо ингэж үзэж байгаа. Улсын хурлын гишүүдийн тоог 126 болгоё. 126. За магистраар буюу нөгөө тойргоо сонгох нь 76 байг. Профессионал буюу хувь тэнцвэрсэн хэлбэрээр сонгох нь 50 байлгыг гэдэг ийм байдлаар улсын их хурлын нэгдсэн чуулганд оруулъя гэдэг оруулж хилцүүлъя гэдэг ийм одоо сонлыг улсын их хурлын судалтаа 3 намын төлөөлөл уулзцаж ярилцаж зөвшөлдсөд намын бүлгүүд хуралдаж энэ саналаа ярилцаад ингээд шийдвэр гаргасан юм аа. За мэдээж үндсэн хууль гэдэг зөвшөлтслийн том баримт бич, харилцан ойлголцлын том баримт бичих байдаг болохоор тал талын олон саналуудаас явсаар байгаа тодорхой хэмжээний уулзалтын ойлголцлын огтлцлын цэгт бас ингээд хүрчээнэ л гэж бодож байгаа. Нөгөө талаасаа 126 гэдэг тоонд бас нэг үндэслэл бас тодорхой үндэслэлүүд бас байж байгаа нь 1992 оны 9 дугаар үндсэн хуулиар 76 гишүүнийг тогтооход нэг улсын хурлын гишүүнд 26,000 27,000 иргэн ногдож исэн байлээ. Сонгогч ногдож исэн байлээ.
иргэн ногдчихсон. Тэгэхээр эрт үед 250 мянган иргэнтэй байсан Монгол улс яг тэр хайцаагаар ботсон ч гэсэн өнөөдөр 126 гэдэг тоо бас ирээдүйд бас юуж очиж байгааг төлөөлөх чадварт бас ингээд нийцэж байна. Тэр хүн намын зүгээс бол за нэгэнт ингээд Арцсан нам болон ирэх барьж байгаа намын зүгээс энэ дээрээ хатуу байна гэх юм бол 126 гэдэг тооноос доошо буух юм бол энэ өөрчлөлтийг хийгээд үр дүн гарахгүй. Тэгэхээр 126 дээрээ бүгдээрээ сал нэгдэе гэдэг нь нэгдсэн байна. А хоёрдогт 50-50 гэдэг боломжийг бас ингээд сонгуулийнхаа хувьд оруулж өгөх тэр боломжийг бас ярилцъя. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотод байгаа тэр мандатын тоог нэмэх асуудлыг бас сонгуулийн үлээр ярих нь нээлттэй гэсэн байдлаар ингээд ойлголцоод бас явж байна. 76 улсын хурлын гишүүн 126 болсон тохиолдолд өнөөдрийн 76 гишүүний төсөв үсэхгүй байя гэдэг дээр бид нар тохирсон шүү. Улс төрийн намуудын дарга хувьд бол тохирсон, ажлын хэсэгтэр бас ингээд ярилцсан. А тэгээ нэг их хурлын гишүүн дотор нэг туслах, нэг зөвлөх, хоёр бие төлөөлөгч байдаг бол энийг хайр нь хязгаарлачих. За тэгээд илүү зард гарахгүй байя гэсэн. За энэ санал дээр бол бид нар нэгдсэн байгаа. Монгол Улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлцүүлгийг Улсын хурал 5-р сарын 19-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар явууллаа. Холбогдох хууль заасны дагуу төслийг нийт гишүүдийн 4/3 буюу 57-оос дээш гишүүний эрсдэлтэй тохиолдол хилцнэ гэж заасан. Улсын хурлын гишүүдийн тоо 126 байна. Улсын хурлын гишүүний 76-г тойргоос буюу сонгуулийн олонхийг төлөөлөх мажистар 50-ыг нь улсын хэмжээний нэг тойргоос буюу хувь тэнцвэрлэх пропорционал тогтолцоогоор сонгоно гэсэн санлын томьёолыг төрийн байгуулалтын байнгын хороо дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар танилцуулсан юм. Хилцүүлгээр гишүүд тоо болон тогтолцооны асуудлаар намууд хэрхэн зөвшилцөв? Энэ хувилбараар төлөвлөсөн зорилтоо хүрч чадах хэсэг асуудлаар ажлын хэсэг болон төрийн байгуулалтын байнгын хорооны даргаас асуудлыг тодруулж байна. 156-52 гэсэн тоо маань 126 болж орж ирж байгаа. Яг үндслийн нэг жоохон тайлбарлаад өгөөч. Хоёрдугаар тогтолцоо маань өөрөө 60-40 руу ороод ирэх шиг боллоо. Бид нар уг нь бол 50-50-аар оруулсан шүү дээ. 50-50-аар орохын ач холбогдлыг бид нар мэдээд байгаа шүү дээ. Жигсаалтар орж иж байгаа гишүүч нь улс орны хэмжээнд ямар нэгэн тойргоос хамааралгүйгээр том том асуудлуудыг шийдэг, улс орны их орны хөгжлийг томоор нь хардаг ийм хүмүүс уг нь орж ирэх гэж бид нар энэ пропорционал тогтолцоо, хожимог тогтолцоог оруулж иж байгаа шүү дээ. Уг нь бол ач холбогдол нь өмнө дээр байж. Одоо буугаад дахиад буугаад хуучин руу ороод ирлээ шүү дээ. Нэгэн тогтолцоогоо бид нар шинчилж байгаа юм бол яагаад буцаад энээсээ буцчих вэ? Яагаад бас 40-60 руугаа орчих вэ? Сорондхоор явсан санал, бусад газруудаас ирсэн саналыг харьцахад одоогийн бидний ярьж суснаар мажоритар тогтолцоогоор тойргоо төлөөлж сонгогдж байгаа гишүүдийн тоо илүү байх ёстой шүү гэсэн саналууд нэлээд их таамаглалсан. Бүх газруудаас ирсэн одоо тайлангуудаас харахад. Тэгэл ингээд ярьж хаад 76-аа хадгалаад үлдэнэ гэхээр үндсэн тоо доошилчхоор харьцаа хувь нь 60-40 болоод гараад ирсэн. 60-40 орчих, арай 60-40, 39, 5, 60, 61, 5 ч гэсэн ийм хавцаа тоо гарч ирчээд байгаа. Парламентын гишүүдийн тоог өсгөх гэдэг энэ шин тооны асуудлууд бас ингээд гарч ирсэн. Харин энийн дээр 152 гэдэг энэ хэд хоёр дахин өсөж байгааг хэд их том тоо гэдэг дээр ард иргэдийн санаа бодлын юм байгаа учраас дахиад ер нь яг бодит төлөөлөх чадварын хувьд ч гэсэн 1992 онд Монгол улс 2 сая 50 мянган хүнтэй байж өнөөдөр 3 сая 400 мянга. Энэ яг ямар ч бутархаа тоогоор бүхэл тоогоор 65% Монголын хүн ам өссөн. А харин 76-г 126 болж байгаа нь дахиад ямар ч бутархаа тоогоор яг бүхэл тоогоор парламентын гишүүдийн тоо 65% өсөж байгаа. 50-аар өсөж байгаа нь төлөөлөгч чадварын хувьд яг ингээд энэ бол өөрөө бас тооны хувьд бас байх боломжтой юм аа. Гэхдээ хамгийн гол үзэл санаа бол энэ тогтолцооны өөрчлөлт, холимог тогтолцоо, пропорционал гэдэг элемент ордог. Энэ нь өөрөө ард иргэдийн төлөөлөгч чадвар гэдэг энэ олон зүйлтэй илүү холбоотой юм аа гэдэг үүднээс ардчилсан намын зүгээс ардчилсан намын төлөөллийн байгууллагуудын шийдвэрийн дагуу бид бүгд бас энэ энэ өөрөө нийгмийн зөвшөөрчлөлийн хүрээнд байж болох боломжтой юм хувилбараа гэдэг дээр байр суурьа илэрхийлээд энэ хилцүүлгүүдэд ингээд оролцоод явж байгаа. Жагсаалтаар 76 гишүүн орж ирнэ гэсэн болоод өнөөдөр буугаад 50 боллоо. Буугаад 50 боллоо. Энэ тунд хэрэв үнэхээр та нар жагсаалтыг оруулж ирэх гээд байгаа юм бол 12 оны алдааг давтах хэрэгсгүй. Энэ дундаа нийгмийн сегментийн төлөөллийг бол тодорхой хатуу хуульчилж оруулж өгөөч гэдэг. Хатуу хуульчилж оруулж өгөөч.
Тэр эмэгтэйчүүдийн төлөөлөг заавалч 40-50% байна гэдэг асуудлыг тавьж өгөөч. Залуучуудын төлөөлөл 10-20% байна гэвэл тэрийг хатуу 35 хүртэлсэн залуучууд байна гэдгийг тусгаж өгөөч. Ахмадууд төртийн чинь баг хэвээр. Гурван үеийн хэлхээний асуудал энэ тусгадах хэвээр. Тэр бизнес эрхлэгчид болоод магадгүй малчид гадаадд байгаа иргэд 200 мянган гарын залуучууд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөлүүд бүртэд энд байх ёстой гэдэг асуудлыг тэр үндсэн хуулийн дээр хатуу хийж өгөхгүй бол сонгуулийнхаа хууль болоод улс төрийн намын хуулийн дээр энийг хийнэ гэж яагаад хийхгүй ингээд чагсаалтаа болчих вий гэсэн болгоомжтой байгаад байна. Тэгэхээр суурь зарчмын үндсэн хуулиар заачих ёстой байсан биш үү? Нийгмийн төлөөлөл, тэр нийгмийн сегментийн төлөөлөл, хуамын төлөөлөл энд чинь хувьчилж хатуу орж ирж байгаа гэдэг асуудлыг бид нар бусдаг тодорхой нэг үг хүсгээр заах ёстой байсан юм шүү. Үндсэндээ бид нар энэ ард иргэдээр сонгуулийн тогтолцоог өөрчилж, ард түмнэр тоо бодуулдаг энэ зүйлс чинь бол нэг талтаа бол залхсан байна үндсэндээ. 12 оны сонгуул холимог тогтолцоогоор, 16 оны сонгуул жижиг мажистраараар, 20 оны сонгуул том мажистраараар, за ингээ 24 оных нь бол дахиад холимогоор болоод жигсаалтаар гээд орж ирдэг. Тэгэхээр заавал нэг тэр сонгуулдаа зориулж сонгуулийн хууль өөрчилдөг энэ буруу жишг халуул яасан юм бэ? Энэ сонгуулийн тогтолцоог өөрчилдөг энэ одоо буруу хамтлагаасаа салуул яасан бэ гэдэг асуудал яриад байгаа. Манай улс шиг юм өргөө удам газар нутгтай улсад газар нутгийн төлөөлөл цаашдад хүн амын төлөөлөл мөн нийгмийн бүлгүүдийн төлөөлөл гэсэн төлөөллийг хангаж сонгогчдын санал гээдггүйгээр их хурлаар хилцэж байгаа хуйлууд батлагдаад тухайн хуйлууд нь амьдрал дээр хэрэгждэг. Тэгэхээр бид нар баталж байгаа хуйлуудаа ч гэсэн зүг ирэмбэлж чадахгүй байгаа нь юутай холбоотой вэ? Энэ жижиг тойрогтой холбоотой. Цаашлаад батлагдсан хуулиудын хэрэгжилт бол олон дүрм журмууд буюу хөл гаргүй олон хуулиудаас бол хэрэгжиж чаддгүй гүйцэт засаг хүртэл харж байгаа. Тэр өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид ингэж явж ирлээ. За миний хувьд 2016 онд их хурлд сонгогдохдоо нэг дүүргийн 8 хорог төлөөлжсэн. За ингээ 20 онд бол 28 хорог төлөөлжсэн. Гэхдээ энэ бол зөвхөн одоо тойргоо сонгогдсон. Гэхдээ их хурлын залуу гишүүний хувьд залуучуудынхаа бодлогын асуудлуудыг орхиж болохгүй гэдэг утгаараа би бас энд нэг тойрог биш нийт залуучуудыгаа төлөөлж байгаа гэдэг утгаараа залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг ахалж батлуулсан. Тухайн үед залуу багш нарын холбооны тэргүүн олон багш нар бол санал бодлоо илтгэж байсан учраас багшийн хөгжлийг дэмжих тухай хуулийг батлуулсан. Ингээд тэр зорилтод бүлгүүд рүүгээ чиглэсэн үйл ажиллагаанууд дээр илүү бас анхаарал хандуулахыг зорьсон. Ийхүү Монгол Улсын Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлцүүлгийг чуулганы 1-р уралдаанд хэлцэж, төслийг байнгын орооны саналыг нийт гишүүдийн олонхан дэмжсэн учраас 3 дахь хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын ороон шилжүүлсэн. Улсын хурлын дараа зандаж нар төслийг 3 дахь хэлцүүлэгт бэлтгэхтэй холбогдох журмын тухай хууль заасны дагуу иргэдэд танилцуулж, тэдний санал бодлыг чөлөөтэй тусгаж улс төрийн нам, олон нийтийн байгууллагуудын оролцоог хангаж, хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулан мэдээлэлээр тогтмол хангаж ажиллахыг улсын хурлын гишүүд улсын хурлын тамгын газарт үүрэг боллоо. Улсын хурлын гишүүдээ эрхэм сайд нараа, улсын хурлын нэр хүнд үйл ажиллагаатай холбоотой ард иргэдээс гарч байгаа өргөн шүүмжлэлийг харгалзан улсын хурлын гишүүд болон сайд нар үүрэгт ажилтаа хариуцлагатай хандаж хурал чуулгандаа өдөртөө цаг нартаа оролцож хариуцлага сахилгаа өндөржүүлж ажиллахыг хатуу үүрэг чиглэл болгож байна. Өчигдөр төсвийн өрөөний мэдэгдэл жилийн төлгөө хөлцөх үеэр сайд нарын оролцоотой холбогдуулаад манай цэндийн сандах очир гишүүнээс эхлүүлээд зүү зүүтэй олон шаардлага тавьсан. Эцэст улсын хурлын нэр хүнд та биднээс шалтгаалж байгаа. Ийм учраас энэ тойрогт ард иргэдийнхээ санал бодлыг сонсож идэвх чармаалтай ажиллах хэрэгтэй. Тайлбар нь дариулах ажлыг тасралтгүй явуулах хэрэгтэй. Зарим гүшүү тойрогтоо дутуу хагас ажиллаж байгаадаа анхаарал дүгнэлт хийвэл зохино. Засгийн газар ч гэсэн ард иргэдээс гарч байгаа асуудлуудын санал шүүмжлэлийг хүлээн авч ялангуяа үнийн өсөлт, цалин тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой ард иргэдийн амжиргаатай холбоотой хүн зурц хэрэгэлттэй холбоотой асуудлуудыг шуурхаа шийдвэрлэх талаар өндөр анхаарал тавьж ажиллах зохино. Ийм учраас гишүүд нийт ялангуяа цаашдаа нэг хурлын үйл ажиллагаанд энэ тооноос чанар чинь шухал шүү, та бүхний үйл ажиллагаа шухал шүү гэдгийг ард иргэд анхааруулж байгааг хатуу санаж ажиллахыг анхааруулъя. За ингээд Монгол Улсын Үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн 3 дахь хэлцүүлэгт бэлтгэх өөр хугацаа тогтоохоо тухай улсын хурлын тогтоол батлагдсантай холбогдуулан улсын хурлын гишүүд тогтсон хугацаанд тойрогтой ажиллаж
Монгол улсын үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг иргэд олон нийтэд тайлбарлан таниулж, иргэдийн санал бодлыг сонсох ажлыг зохион байгуулахар болсныг иргэд олон нийтэд дүүгээр зарлан мэдэгдэж байна. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль төслийг 3 дахь хэлцүүлэгт бэлтгэх үүрэг хугацааг тогтоосон. Улсын хурлын тогтоолыг баталж төслийг төрийн байгуулалтын байнгын хороон шилжүүлж энэ тухай нийтэд зарлан мэдээлнэ гэж заасан байдаг. Энэ дагуу үндсэн хуульд өөрчлөлт оруулах төслийг 3 дахь хэлцүүлэгт бэлтгэх хугацааг 2023 оны 5-р сарын 22-ноос 5-р сарын 30-ны өдөр хүртэлх хугацаагаар тогтоолоо. Энэ хугацаанд улсын хурлын гишүүд дахин тойрогт ажиллана. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх журам. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачлагыг ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газраас гаргаж, улсын хурлд өргөн мэдүүлж болно хэмээн хуульд заасан байдаг. Төслийг Монгол улсын их хурл хүлээн авсан өдрөөс хойш 1 сарын дотор чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эхлэх бөгөөд нийт гишүүдийн 4/3 буюу 57-оос дээш гишүүний эрсдэлтэй тохиолдолд хэлэлцэнэ. Нэгдэх хэлэлцүүлэг. Хууль санаачлагчаас өргөн мэдүүлсэн төслийг төрийн байгуулалтын байнгын хороо нэгдэх хэлэлцүүлэгт бэлтгэж, санал дүгнэлтэй нэгдсэн хурлаанд танилцуулна. Чуулганы нэгдсэн хурлаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй нь төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзвэл дараагийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж төслийг 2-3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулна. 2 дахь хэлэлцүүлэг. Төрийн байгуулалтын байнгын хороо төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэхдээ бусад байнгын хороодын санал дүгнэлтийг нэгтгэн хэлэлцэж, санал дүгнэлтэй нэгдсэн хурлаанд танилцуулна. Нэгдсэн хурлаанаар нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэхэд нийт гишүүдийн 4/3-аас доошгүй саналаар төслийн зүйл, хэсэг, заалт тус бүрээр санал хураадаг. Үүний дараа төслийг 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг хугацааг тогтоосон тогтоолыг баталж төслийг төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж энэ тухай нийтэд зарлан мэдээлнэ. 3 дахь хэлэлцүүлэг. Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг сонсож, улсын хурлын нийт гишүүний 4/3 түүнээс дээш хувь нь батлах санал өгсөн бол үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт батлагдсан тооцно. Ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үг ихийг нотлох, хадгалах, албан ёсны ихийг нийтлэх. Нэмэлт өөрчлөлтийг баталснаас хойш ажлын 2 өдрийн дотор улсын хурлын дарга ерөнхийлөгчд бичлэн хүргэж танилцуулна. Танилцуулснаас хойш ажлын 3 өдрийн дотор уг ихийг нотлон баталгаажуулж, төрийн тамаг дарж үндсэн хуулийн уг ихийн хамт хадгална. Нотлон баталгаажуулсан ихийг үндсэн хуульд байршуулж, төрийн мэдээлэл эмгтгэлд нийтлэх бөгөөд түүнийг албан ёсны ихэд тооцно. Улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаж үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийн талаар иргэд олон нийтэд танилцуулж тэднээс санал авсан билээ. Иргэд үндсэн хуулийн өөрчлөлтөөс гадна хэд хэдэн асуудлыг хүндэж байсны нэг нь хүний эрхийн зөрчилтэй холбоотой гомдол санал шүүмжлэл байлаа. Тухайлбал иргэн од баяр, монгол хүү, мөнх эрдэнэ нартай холбоотой хэрэгүүдийг иргэд нэр зааж тодруулан асууж байсан юм. Энэ асуудлын хүрээд улсын хурлын дарга Зандан шатар 5-р сарын 17-ны өдөр улсын хурлын хүний эрхийн дэд хороо Хүний эрхийн үндэсний комиссийн удирдлага гишүүдтэй уулзаж хүний эрх зөрчигдөж байгаа газар бүрт хурц ажиллах үүрэг чиглэл боллоо. Тэр гадаад нийгэмч тэр дотоод ард иргэдийн зүгээсч тэр хүний эрхийн зөрчилдөх байх хөвлөн мэдээлэл хэрэгчлөө үг үзлөлөө илэрхийлэх хэрэгчлөө чагсаал цуглаа үзэл бодлоо илэрхийлэхтэй холбоотой ирүүлсэн гомдлууд хүний эрхийн үндэсний комиссад таг дарагдаж байна. Бодтой хариугч нийгэмд мэдээлэхгүй байна гэсэн асуулт хэрэгжилж байна. Нодин жил гаргасан тогтоол одоо л хэрэгжээгүй байгаад байна. Улсын хурлын тогтоолч хэрэгжээгүй, та нарын шийдвэрч хэрэгжээгүй. Тэгвэл ийм шүдгүү орсон шиг ийм байгуулга байгаад яах юм? Их хурл дээр нэг мэдээлэл хийдик. Бодтой үйл ажиллагаа явуулдаг байж. Хүнээр хиндид тороч гэсэн. Яриа тунхлаад байх тоо болчих шин олон түмэн зүг ойлголтоо өгч Хүний эрхийн босролыг дэвшүүлэхээс ахвалаа зохицох юм яа гэдэг юм шүү дээ. Гард эрхтэй уулзаа явж байгаа хотод ч гэсэн хөдөө ч гэсэн ийм асуудал олноор тавьж байна. Тэгэхээр нийгэмд нэг ийм ойлголт төгшүр байна. Тийм учраас төгшүрийн харамт хэлдэж байгаа. Ажиллах хэвээр болсон та нар шүү дээ. Тэгээд ийм үүрэг өгч энэ нэг бол 14 хоногийн хугацаатай хэн шалгаад газар дээр нь очиж ажиллаад тэр шоронгоор яв. Бүрэн бүрдэлтгүйгээр хөрөн дээр хэлтэй. Тэр прокуратурт очиулж Мөрдөн байцаагчтай очиулж
хүний эрх зөрчигдөж байгаа газар болгон таах гэж ажиллах хэрэгтэй. Улсын хурлын дарга хүний эрхийн боловсролыг дээшлүүлэхээс эхлээд цогц бодлого арга хэмжээ авч ажиллах шаардлагатай тэмдэглээд улсын хурлын хүний эрхийн дэд хор болон хүний эрхийн үндэсний комиссыг 14 хоногийн хугацаанд хамтран хүний эрхийн зөрчил гарч байгаа газруудад хурц ажиллаж хяналт шалгалтын ажлыг хийж дүгнэлтэд танилцуулах үүрэг даалгавар болголоо. Уулзалтын төгсгөл улсын хурлын дарга арчилсан төрийн хамгийн том хяналт бол цөөнхийн хяналт байдаг гэд улсын хурлдаг арчилсан намын бүлгийг хүний эрхийн асуудалд итгэх санаачлагтай хамтарч ажиллахыг уриалсан юм. Улсын хурлын дарга зандан шатар хүний эрхийн зөрчилтэй холбоотой асуудлуудыг судалж шийдвэрлэх, эрхэн зөрчигдсэн иргэдийн талд холбогдох арга хэмжээг авч ажиллах хугацаатай үүрэг өгсөн. Энэ дагуу хүний эрхийн үндэсний комиссийн удирдлага болон гомдол гаргасан иргэдийн өмгөөлөгчдийг улсын хурлын дэд дарга олон туяа хүлээн авч уулзлаа. Улсын хурлын хүний эрхийн дэд хороо хуралдуулж иргэний үзэл бодлоо илэрхийлэх эрхэнд хадсан талаарх гомдлуудыг нээлттэй сонсохор болоод байна. За улсын хурлын дарга зандан шатар бас энэ чиглэлээр онцгой анхаарч ажиллах үүрэг даалгавар өгсөн байгаа. За нөгөөтэйгөр бид бас энэ 4 сард энэ хүний эрхийн дэд хороог хуралдуулах ийм шаардлага хүргүүлсэн. За хүний эрхийн дэд хороог хуралдуулахдаа бас л яг энэ одоо сүүлийн үед онцгой нийгмийн анхаарал татаад байгаа хүний эрхийн зөрчлийн асуудлаар хуралдуулахыг санал хүсэе. За энэ хорооны хурал дээр хилцсэн асуудлаараа бид нар улсын хурлын одоо холбогд хороод юм уу эсвэл засгийн газар чиглэл өгөх ийм эрхтэй байгаа. За мэдээж олон зүйлийг бид нар дэд хорон дээр ярьчихдаг учраас яг одоо энэ үг хэлж үзэл бодлоо илэрхийлсний төлөө бас энэ нийгэмд гадуурхагдчихж байгаа ял сонсож байгаа энэ хүмүүсийг одоо асуудлыг ярилцсан. Тэгэд энэ хилцүүлэг ялангуяа хүний эрхийн дэд хорооны энэ хилцүүлэгт бол би аягүй хачаал бүгдл өгч байна. Энэ дээр харин фактуудаа айгүй нарийн гаргаж ирж ярих хэвээр. Одоо энэ өмгүүлэгч энэ хүн өөрийнхөө хичнээн өргөн харах гэж гэсэн энэ хүн бол яг өөрийнхөө үйлчлүүлэгч толгойж байгаа асуудлуудыг л ярьж штт. А та нар бол энэ нийгэмд яг хүний эрхийн асуудлыг бүхэлд нь харж байгаа болохоор хамаагүй том зургаар хамаагүй олон баримттайгаар та нар энэ асуудлаа бас төрд тавих хэвээр. Яг бол хүний эрхийн байнгын хороо гэдэг бол төр өөр. А энийгээрээ тэгээд ямар ямар хуулинд юу юу дутагдаад байгаа, юу юуг өөрчлөх хэрэгтэй. Заримдаа хуулинд байгаа практик хэрэгжихгүй байгаа бол тэр практикийг яаж засах юм? Хүний эрхийн үндэсний комисс өнгөрсөн 2 жилийн хугацаанд үг хэлэх, хэвлэн нийтлэг, жагсаал, цуглаан хийх эрхийн зөрчлөлтөд холбогдуулан ял шийтгэл оноосон хэрэгүүдийг нэг бүрчлэн судалж ажилласан. Хүний эрх эрхчлөөний байдлын талаар 22 дахь илтгэлтэй дээрх асуудлыг хүндсэн. Энэ жил улсын хурлаар илтгэлийг хэлэлцэн тогтоол баталсан сайн жишээ болж чадсныг хүний эрхийн үндэсний комиссийн дарга онцлоо. Мөн баримтжилгаатай холбоотой зөрчлүүдийн талаар мэдээлэл өгөв. Шүүхийн зөвшөөрлийг авдгүй тохиолдлууд байна. Тэгэхээр үндсэндээ нийт одоо баримтжилгах ажиллагааны 98-99% нь бол шүүхийн зөвшөөрлөгөө хийгдэж байна. А шүүхийн зөвшөөрлөгөө гэдэг маань бол одоо хууль ёс гэсэн үг бол биш. Хууль ёсны дагуу хийгдэж байгаа боловч эдгээрээс одоо судалгаа хийж үзэхэд манай хүний эрхийн үндэсний комиссаас 461 дээр ажиллахад 102 тохиолдол бол жишээлбэл 20 ангийн даргын одоо шийдвэр сулгагдсан байна. Тэгэхээр энэ нь бол яаж ийм нөхөлд бидэрт ямар дур зургийг үзүүлж байгаа дур зургийн асуудал байгаа юм биш үстэ гэдэг асуудал байна. Улсын хурлын хүний эрхийн дэд хорооны хуралдаанаар дээрх асуудлаар иргэдийн гомдлыг нээлттэй сонсож хэлцэх юм аа. Хуралдааны товыг ирэх 7 өнөг тогтоож, үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг хилцэж дуусны дараа холбогдох хууль тогтоомжид өөрчлөлт оруулахар төлөвлөжээ. Улсын хурлын дарга зандан шатар энэ сарын 17-ны өдөр Европын холбооноос Монгол улсад сууга болон хавсран сууга эрчин сайд нарын хүлээн авч уулзсан парламентаас хэрэгжүүлж байгаа эрх зүйн шинжилгээний хүрээнд харилцан санал солилцлоо. Улсын хурлын дарга Европын холбоо болон түүний гишүүн орнууд нь монголчуудын хувьд хүний эрх эрхчлөө
арчлалын нийтлэг үнд зүйлсээр холбогдсон гуравдагч хөрш гэдгийг зохион тэмдэглээд цаашид бүс нутгийн онцлог, дотоодын нөөцөд тулгуурлан бизнес худалдааны салбарт олон талт хамтын ажиллагааг өргөжүүлэхэд анхааран эрх зүйн таатай орчин бүрдүүлж ажиллана гэлээ. Элчин сайд нарын зүгээс парламент хоорондын хамтын ажиллагааг бэхжүүлэх, хууль тогтоох үйл хэрэг болон төлөвлөлийн арчлалыг төлөвшүүлэхэд харилцан сайн туршлагыг солилцоход бэлэн байгаагаа илэрхийлээ. Түүнчлэн Монгол Улс хүний эрхийн индексээр өссөн үзүүлэлтийг дурдаад арчлалын үнд зүйлсийг тууштай хамгаалж байгааг онцолж байна. Дараа нь Европын холбооны элчин сайдаар улсын хурлын эмэгтэй гишүүдийн төлөөлөлтөд уулзаж, улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоог бэхжүүлэх, хүүсийн тэгш оролцоо буюу гендерийн тэгш байдлыг хэрхэн хангасан талаараа улс улсынхаа туршлагаас хуваалцсан юм. Улсын хурлын дарга зандан шитрийн санаачилгаар зохион байгуулж байгаа Япон лугаа хөгжиж цуврал хилцүүлгийн хүрээнд үйлдвэржилтийн байнгын хорооноос эдийн засгийн байнгын хороо JICA олон улсын байгууллагатай хамтран Япон улсын аж үйлдвэрийн хөгжил ба жижиг дунд үйлдвэрийг дэмжих бодлогын туршлах судалгаа сэдэвт уулзалт хилцүүлгийг энэ сарын 17-ны өдөр зохион байгууллаа. Үнэхээр манай өнгөрсөн 30 жилд 150 мянган ажлын байр 90 онд өмч хөвчлөөр бүх аж үйлдвэржилтийг үндсэндээ байхгүй болоход бий болсон байдаг. Үндсэндээ бид одоо готлох утснаас ахуулаад хүнснийхээ хангамжийг 100% дотооддоо ангадаг. Экспортын 80% нь хөнгө аж үйлдвэрийн бүтээгдэхүүн байдаг, босруулсан бүтээгдэхүүн байдаг гэсэн энэ одоо аж үйлдвэрийн бүтц маань үндсэндээ алдагдсан. Гэхдээ одоо зах зээлийн үед нэг сэргээн босох юм шаардлага байгаа. Аж үйлдвэрж жижил ажлын байр бий болно. Ажлын байр бий болж ижил хүмүүс ажилтаа орлоготой болно. Хүмүүс ажилтаа орлоготой болж ижил ажилгүйд л байхгүй болно. Тэр үндсэндээ манай эдийн засаг маань уул уурхаан за импортын худалдааны эдийн засагтай юм уус мөртлөө худалдааны яамж байдгүй. Тэгэхээр олон улсын худалдаа аж үйлдвэрийн яам нь яаж төлөвлөлтийг өмчтэй байж энэ бүхэн бол бидний хувьд их чухал судлах ёстой туршлага гэж үзд юм аа. Ийм учраас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлогыг тууштай хэрэгжүүлэх яаж дэмжиж гэн, яаж тогтвортой орчныг нь бий болгож гэн. Энэ талаарх энэ гадаад орны туршлага техник технологийн нэвтрүүлэх чиглэлээр бас хүнс хөдөө аж ахуйн үйлдвэр яам засгийн газар хэрэгжүүлэх чагаанлаг жижиг дунд үйлдвэрлэлийн газар санаачлагтай өр нөлөөтэй ажиллах хэрэгтэй. Японы нийт аж үйлдвэрүүдийн 90 гаруй хувь нь жижиг дунд үйлдвэр бөгөөд нийт ажил эрхэлдэг иргэдийн 70 орчим хувь нь энд ажилладаг байна. Орон нутгийн ажлын байрыг бий болгоход дээрх жижиг дунд үйлдвэр эрхлэгчид ихээхэн үүр гүйцэтгэдэг байна. Японы засгийн газар эдийн засаг Ази үйлдвэрийн яам болон жижиг дунд үйлдвэрийн газараар дамжуулан тэднийг дэмжих бодлогыг хэрэгжүүлж ирсэн. Монгол улсыг төгтөлтэй хөгжүүлэхийн тулд Ази үйлдвэрийг төрөржүүлж жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх нь зүйтэй хэмээн бодож байна. Японы жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлсэн туршлага Монгол улсын хөгжүүлэлтөд тус нэмэр буруусан гэж үсэж байна. Улсын хурлаас 2019 онд жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулгыг баталснаар жижиг дунд үйлдвэр эрхлэгч аж ахуйн нэгжийн цар хүрээ ангилал, төрийн зохицуулалт дэмжлэг, санхүүжилтийн эрх зүйн зохицуултыг тодорхой болгосон. Цаашид жижиг дунд үйлдвэрийг кластерээр хөгжүүлэх томоохон үйлдвэр давсан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх нь чухал байгаа юм. Мөн жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг хөгжүүлэх санхүүгийн дэмжлэг чухал. Энэ зорилгоор байгуулагдсан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн засаглалыг сайжруулах, зээлийн өгөөжийг нэмэгдүүлэх тал дээр олон улсын сайн жишгийг судлан хэрэгжүүлэх шаардлага үүсэж байгаа юм. Улсын хурлын дарга зандан шитрэ орон нутагт ажиллах үеэрээ Баян Хонгор, Өвөр Хангай аймагт хууль тогтоомж сурчлах төвийн нээлтэд оролцлоо. Монгол Улсын хурл түүний тамгын газраас 2019-с 2024 оны стратеги төлөвлөгөөндө 21 аймаг нийслэл Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд улсын хурл болон хууль тогтоох үйл ажиллагааг сурталчлах төв байгуулах зорилт тусан ажиллаж байгаа юм. Хууль тогтоомж сурталчлах төв нь улсын хурлаас батлан гаргасан хууль тогтоомж мөн Монгол Улсын хурл түүний тамгын газраас хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг орон нутгийн иргэдэд таниулан сурталчлахад чухал өрөг гүйцэтгэх юм. Босруулж хилцэх шатнаас нэхлээд иргэд оролцдог. Босруулаад хилцээд баталцсны батлах явцад нь оролцдог. За тэгээ батлагдаад гараад ирсэн орнд хуулиараа судалж мэддэг түгээж дэлгэрүүлдэг хэрэгжүүлдэг байх явдал бол эрх зүйн төр тогтоохын үндэс юм. Хууль ёс суулж тогтоход төрч ёс ардчлал хөгжил бэхжин. Ийм учраас хууль тогтоомжийн төв маань төм төвчгэлсэн, бом бужигнсан, олон нийт уншиж судалсан ийм сайхан хууль тогтоомжийн өргөө байх бол тухай. Энэ төв үүснээр яг
хүүгээ залуус гэлтгүү ер нь ард иргэдэд яг тэр улсын хурлын одоо хуульч томчд оруулж байгаа санал бодол дээр нэмэлт одоо ард иргэдээс юу гарах нь тий залуучуудаас ямар санаа оноо гарч ин тэрийг яг энэ танхимд сууж агаад хилэлцэж байгаад улсын хурл руу одоо өргөн барих өөртөө санаа бодлыг илэрхийлээд илэрхийлгээд одоо давуу тал болж байгаа гэж бодож байгаа юм. Аа хуульчтай хууль ёсны иргэдийн оролцоог нэмэгдүүлэх юм бас боломж төгс бүрдэж байгаа гэж харж байгаа. Ягаад гэвэл энэ Deeperland гэдэг цахим платформыг ер нь нэвтрүүлснээр иргэд хууль батлагдсны дараа мэдээлэл авах биш. Өргөн барих хувьес эхлээд л өөртөө санаа бодлого тусгаад явах юм бас нөхцөл болонд бүрдэж байгаа. Нөгөө талдаа парламентын боловсролыг бас хэрэгжүүлэх юм үр даалгавартай. Тийм учраас парламентын боловсролыг өөрөнгөө аймгийн хэмжээнд хэрэгжүүлснээр яг хөөл улс орныхоо язгуур эрх шиг мэддэг ойлгодог энэ залуучууд залуу уу бас бий болно гэж ингэж харж байгаа. Тус төвийг байгуулснаар хууль тогтоох үйл ажиллагаанд оролцох иргэдийн итэх санаачлал нэмэгдэж, улсын хурл болон бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурл зэрэг төлөөллийн байгууллага болоод иргэд хоорондын нээлттэй иргэх холбоо бүхий харилцааг нэмэгдүүлэх давуу талтай болох юм аа. Улсын хурлын хамгийн газраас бусад аймагуудад хууль тогтоомж сурчлах төвийг үе шаттайгаар байгуулахаар ажиллаж байна. Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх журам. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах санаачлалыг ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газраас гаргаж, улсын хурлд өргөн мэдүүлж болно хэмээн хуульд заасан байдаг. Төслийг Монгол улсын их хурл хүлээн авсан өдрөөс хойш 1 сарын дотор чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эхлэх бөгөөд нийт гишүүдийн 4/3 буюу 57-оос дээш гишүүний эрдэмтэд тохиолдолд хэлэлцэн нэгдэх хэлэлцүүлэг. Хууль санаачлагчаас өргөн мэдүүлсэн төслийг төрийн байгуулалтын байнгын хороо нэгдэх хэлэлцүүлэгт бэлтгэж санал дүгнэлтэд нэгдсэн хурлаанд танилцуулна. Чуулганы нэгдсэн хурлаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй нь төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзвэл дараагийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж төслийг 2-3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулна. 2 дахь хэлэлцүүлэг Төрийн байгуулалтын байнгын хороо төслийг 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгэхдээ бусад байнгын хороодын санал дүгнэлтийг нэгтгэн хэлэлцэж, санал дүгнэлтэд нэгдсэн хурлаанд танилцуулна. Нэгдсэн хурлаанаар нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэхэд нийт гишүүдийн 4/3-аас доошгүй саналаар төслийн зүйл, хэсэг, заалт тус бүрээр санал хураадаг. Үүний дараа төслийг 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг хугацааг тогтоосон тогтоолыг баталж төслийг төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлж энэ тухай нийтэд зарлан мэдээлнэ. 3 дахь хэлэлцүүлэг төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг сонсож улсын хурлын нийт гишүүний 4/3 түүнээс дээш хувь нь батлах санал өгсөн бол үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт батлагдсан тооцно. Ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үг эхийг нотлох, хадгалах, албан ёсны эхийг нийтлэх. Нэмэлт өөрчлөлтийг баталснаас хойш ажлын 2 өдрийн дотор улсын хурлын дарга ерөнхийлөгчд бичлэн хүргэж танилцуулна. Танилцуулснаас хойш ажлын 3 өдрийн дотор уг эхийг нотлон баталгаажуулж, төрийн тамга дарж үндсэн хуулийн уг эхийн хамт хадгална. Нотлон баталгаажуулсан эхийг үндсэн хуульд байршуулж, төрийн мэдээлэл эмгтгэлд нийтлэх бөгөөд түүнийг албан ёсны эхэд тооцно.